Ялгуусан худагтын 17 дугаар дүрээр тодорсон Данзан Анчуг гигантинд бат оршил өргөх ёслол Даншиг наадмыг Завхан аймгийн Идэр сум зохион байгуулсан юм а. Ялгуусан худагт Данзан Анчуг нь Арангаан аймгийн Тариа сумын уугуул боловч түүний урд дүрийн шавлан сууж байсан хийд Идэр сумын нутагт байдаг тул ийхүү дээдийн номын хувилгаандаа шавь нутгийн зон олон нь хүндэтгэл үзүүллээ. Завхан нутгаас өрн гарсан халахын тамгатай 13 хутагтын маань хоёр нь Идэр сумаас өрн гарсан. Ялгуусан нутагт Хамбын гигэн гэж хоёр сайхан нутагт энэ нутаг дэвсгэр дээр одоо өрн гарсан байдаг. Тэгвэл өнөөдөр ялгуусан нутагтын маань 17 дугаар дүр тодорч төрсөн нутагтаа задарч байгаа ийм сайхан ёслол төгөлдөр арга хэмжээ болж байна. Манай сум нэг 2481 хүн амтай 128,026 толгой малтай, 4 багтай ийм сум байж байгаа. Ялгуусан худагтын маань 17 дугаар дүр Данзан Анчиг гэгэн маань тодорч сэнтийдээ заларлаа. Энэ хүү арга хэмжээний хүрээнд одоо анх удаа орон нутагт цам гаргах, сор залах гэх мэтчлэн шашны томоохон арга хэмжээнүүдийг зохион байгуулад мөн одоо гэгэндээ зориулсан 93 наадмыг бол өнөөдөр сайхан эхлүүлэн зохион байгуулж байна. За, Даншиг наадмын хувьд их сайхан болж өнгөрлөө. Өргөн дэлгэр сайхан боллоо. Ард олон бас өсгөтэй олон маань үнэхээр баярлж байна. Энэ сайхан үйлийг хийсэнд одоо настан бууралт маань ч бас мөн баярлж байна. Ирээдүйд одоо манай Завхан аймагт бас шашин сайхан өгчөж бас Идэр сум маань ч гэсэн бас ялгуусан гинний маань хийд хүрээ хийд өргөн дэлгэр болж одоо лам хургад нь олон болж тэ одоо шашин тустай хамгийн өмтний төрсөн төлөлт ихий бүтээх байхаа гэж би одоо хувийн зүгээс бодож байна. Ялгуусан худагтад бат оршил өргөх ёслолын хүрээнд Монголын бурхан шашинтны төв гандан тэгшлэн хийдийн лам хувиргууд жамсрангийн цам гаргаж лянга эвдэх сор залах үйлүүд хийсэн нь хөдөө орон нутагт анх удаа болж байгаагаараа онцлог байлаа. Мөн Даншиг наадамд 256 бүх барилдаж 6 насны морь уралдуулж шатар шагаа сурхарвааны тэмцээнийг амжилттай зохион байгуулж Идэр сумын ард иргэд Идрийн голын хөвөндөө 3 өдөр наадан гигантнийхээ нас буйныг батжуулах номын ёсыг дэг жайгийнхан дагуу болголоо.